Бичлэгээс өмнө лайк да subscribe дараарай. Найзын анд намайг зодохоо болиоч, охин хүүхдээ найзалсан гэдэг огт биелэхгүй мөрөөдөл юм гэж өөрийг чинь алан хилдээд өгвөл өршөөлгүй намайг алчихлаа гэхдээ чи амьд үлдэхгүй шүү дээ. Яагаад вэ, найз? Найзаа, найзаа, найзлээ, намайг алахгүй хайрлаа. Хоёулаа үйлдийн найз, үйлдийн нөхөрлөл ямар байдгийг үзүүлье л та, найзлаа та. Тийм ээ, хоёулаа бараг найз болчихж байгаа юм биш үү? Чи миний бараг хайж явж байсан хүн юм биш үү? Тийм ээ, чи миний үйлдийн найз хүү. Ямар муухай санагдсан юм бэ? Ямар новш юм бэ? Та хоёулаа алах гэсэн ямар муухай сэтгэлтэй вэ? Санаа муутай гэсэн сайхан сэтгэл байгаа гэдгийг би итгэж байна. Хоёулаа найзлах. Надад яагаад зугтаад байгаа? Надад айгаад байгаа юм уу? Би тийм аймаар байгаа юм уу? Найзлах юм байхгүй юм уу? Найзлын найзлыг ийшээ, найзлын найзлыг иш. За, би тэрийг чинь зогсон юм аа. Чамайг зогсохгүй зүгээр хоёулаа одоо найз байхгүй аа зөв найз. Чи намайг яаж байгаа? Намайг зогсох байж намайг шааж унгаа чи. Найзлыг гэдэг байгаа нь мэдэгдэхгүй, өдөөдөг нь мэдэгдэхгүй нэг сонин байна. Зүгээр хоёулаа найзалж л та нэг нэгээ зодохгүй алахгүй те. Найз бол амьд үлдэнэ, би чамайг амьд үлдэх гэдэг байгаа байхгүй юу? Би чамайг алахгүй зүгээр нэг хэл яах вэ хаялтаа гээд би хэлээд байгаа чи яагаад намайг зодоод байгаа? Яагаад намайг алах гэсэн муухай бодол тогтоод хийгээд байгаа? Би чамайг алаад ална шүү дээ. Найз бол амьд үлдэх гэдэг чинь найзлахгүй юу тэгвэл. Найз бол идэх аюулаа найзлаа та найз найзлаа их найзлаа та найзлаа гэдэг намайг яагаад алах гээд байгаа? Ямар муухай бодолтой хүүхэн бэ чи? Үх тэгвэл найз наадах чинь зодоо чамайг авахад бэлдээд өглөө найз нь алаад намайг битгий зодоо шүү дээ. Ямар муухай юм бэ? Яагаад зүгээр найзлаа та найзлаа найзлаа гэдэг намайг яагаад алах гээд байгаа? Үхэх юм хүсээд байгаа юм уу? Найз болъё гэдэг чинь шивэр чаа шинэхэн найз болооч надтай. Тийм ээ, найзлаж байгаа юм шүү. Тийм ээ, хоёулаа одоо найз чи ямар муухай юм бэ? Намайг зодож зодоод ална гэж бодоод байгаа юм уу? Чи барахгүй шүү дээ чи. За яах вэ? Чамайг би дахиад нэг боломж олгоё. Хоёулаа одоо найзлах. Саяны зүгээр алдаа байсан юм би. За найз шүү. Найз шүү хоёулаа за миний нэг цогхгүй нүдгүй. За зүгээр найз шүү. Ямар муухай юм бэ? Намайг чи гинэ нэг нэг дараа чи намайг ална гэж бодоод байгаа юм уу? Ай ямар илээ ганцхан мөнгө юм уу? Өгдөг. Найз болъё гэсэн чинь намайг хөөж мөөцөн бараг аллаа, баавлаа, давлаа, давлаа. Чи юу юм бэ? Зүгээр би мэдэж би чамайг зүгээр ална ингээд алчих. Аа үхсэн биш ямар азтай болох чи за зүгээр энэ одоо юу юм баяг бараг аллаа гэж. Надтай найзлаач найз болъё л да хоёулаа. Ямар найраагүй чиний гар хөлтөө бөө шивнэ хөл толгойд би яач вэ? Найзаа, найзаа, найзаа нэрээ надад хэлээч. Цусан үзэлээч цусны найз болцгоё гэдэг шиг хоёулаа зүгээр сайхан найзалж байсан. Найзлаа гэдэг чинь намайг алах юм гэр ямар муухай бодсон бэ? Амьд үлдсэн биш. Эмэгтэй хүнтэй найзалбал энэ амьдралын жаргал бус уу? Ингээд найзлах гэхээр илүү болон юм шиг л ингээд их юм санаал өөрсдөө ална гэж бодсон юм. Дараачихаа охинтой найзлах гэсэн чинь даанч тэнэг үйлдэл хийгээд өглөө өөрөө зудлаадаа өөрийнхөө үхэлтэд Анжелатай аймар гоё найз болно гэж бодсон юмсан аймар тэнэг үйлдэл хийгээд чи өөрөө. Найз охин бол гэсэн биш зүгээр найзлах гэж байхад намайг алах юм ямар муухай бодолтой юм бэ? Үххийг өөрсдөө хүсээд юм уу? Амьдрахыг хүсэхгүй байна уу? Би дараа амьд үлдээе гэдэг чинь найз. Энэ их хүүхэн энэ дэлхийн охидууд найзлах бол бүтэхгүй мэн. Аа зүгээр хоёулаа эрчүүдээ сайхан найзалчих юм. Найзалчихлаа штэ. Наримтчихлаа штэ. Хоёулаа бол үүдний найз, үүдний нөхөр зүгээр үхсэн шиг чамтай таны хүн чи байсан шүү. Таны хүн чи байсан болохоор чиний мэдсэн алдаа болсон. Найзаа хайгаад махилцаад явж байтал намайг түлхэж азаа үзнэ гинэ. Амьдралаас нь тасрахыг хүсээд байгаа юм чи. Найзлаа л та найзлаа гурваа намайг битгий зодооч штэ. Наадахаа бол аа найзтай болж л наадах чи хийдэг надад л байхгүй. Зүгээр л найзалч л та. Найзлаа гэдэг намайг алах хөөгөөд ямар илүү сант илүү бодолтой илүү юм уу? Шаа толгойд бүхсэн өгдөг. Амьд үлдмээр байвал ахтайгаа зүгээр найзалсан дээр дээ найзлаа гэдэг чинь намайг алах гээд бөөнөрөө дайсцгаах ямар муухай юм бэ. Зүгээр найзлаа би одоо гомдлоо гомдсон сэтгэлээ таныг алж л тайлъя мэдээ тэгвэл үгэлтэй гэдэг өөрсдийгөө юугээ бодсон та нар зүгээр амьтан шүү. Манай саранкоо татаж авч чи би бол тавьсан юм шиг таны зүгээр идэл угаад тавьчихна. Тантай найз болъё л доо. Тамхи зуусан дахиад дотор гөлөг минь намайг зодно гинэ. Хүзүү чи чинь өөс чи зүгээд л тэгвэл чамтай найзалмаар байж чам чинь гэсэн муухай бодолтой дотоо хүн араатантай чинь найзлаа дотно байж би чадна. Аа оруулаад ирсэн чи одоо намайг ална гэсэн ямар муухай бодолтой залуу вэ? Би чамайг ийм чиг бодсон юм тэнэг болгооч өгөх. За guys, бичлэг таалагдсан гэж найдаа. Манай Facebook дээр нэг хэсэг нэг тэмцээн зарласан байгаа шүү. Бүстгэл маргааш дуусна. Бүстгэл амжаагүй нь миний Facebook хаяг руу чат бичээд бүсдгүүлээрэй. Амжилт guys..